Йоо, юу айцхан guys. За, тэгээ хэдүүлээ өнөөдөр Better Minecraft-ийнхаа эпизод 11 рүү орох гэж байна. За, тэгээд өмнөх эпизод дээр хоёр босс алсан. Тэгээ би нэг гоё зэвсэгтэй бас мод орж байгаа та бүхэндээ харуулна бас. Өнөөдөр надтай хамт Альнах, Зэмболах, Зеро болон дахиад нэг шинэ хүн байгаа. Тэгээ та бүхэн орж байгаа харуулъя. За, шууд тоглоом руу орцгооё. За, тэгээд хэдүүлээ тоглоомондоо ороод ирлээ. За, тэгээд өмнөх Nether-ийн оролтон дээрээс би нэг ийм Ruby гэсэн ийм чулуу олсон. Тэгээ Ruby-гээр ийм хоёр chest болон малгай хийсэн ч гэхдээ Diamond-аас бол муу armor-ын үзүүлэлттэй байлаа. Тэгэхээр зөв гэртээ ингээ сайхан үзүүлэнгийн байдлаар үлгээд тавьсан. За, тэгээд манай муур байна. Мими. За, тэгээ манай луу байгаа. Бас мама. Мими мама. За, манай сайхан гэр орондоо байцгааж байна. За, тэгээ шинээр орж ирсэн хүн бол одоо тэр манай icon харагдчихээн да тэгээд. Манай намагт нэг байшин барьсан байгаа. Моника орж ирсэн. Үнэхээр. Фиона. Фиона. Хой, хой, бити. Аймар. Йоо. За, тэгээд энэ чинь сайхан ингээд. Тэр хүнийг ерөөсөө тэр тэнчэнээс нь ерөөсөө наашаа хавтуулдаггүй байгаа. Тэ. Ерөөсөө тэнчээс байж идэг. Тэнчэнээс байж идэг ерөөсөө. Яг үнэ. Тэр тэнчээс байхгүй бол болохгүй. За, тэгээ өмнөх юун дээр боссон дээр алсан энэ миний шинжээсэн. Гэтэ энэ бүр аймар том харагддаг юм байлээ. За, тэгээд Diamonds дээрээ сайхан юм өнгөлөг юм нэмсэн байгаа. За, манайд зя энэ үн чинь бүр юу болцсон юм бэ? Гоё. Энэ яг юу улаанаар хэрэглэсэн юм бэ гэж одоо. Янз бүр босстой. За, энэ үн чинь аа эмэгтэй яв ягаа яв ягаа бас бүс бүснаас ягаанаа ягаан ягаан олцсон юм уу? Яана олцсон юм. Гэтэ арьс өөрчлөгдөхгүй л дээ за яах. Хой. Эй, эй, йо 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 бэ. За, тэгээд шинэ маруулъя. Шинэ маруулъя. За. Okay, let's go. За, тэгээд манай эдийн дахин айлнахын шинэ бүтээн байгуулалтыг харцгаая хэдүүлээ. Story чараа. За. За, хэдүүлээ ерөөсөө энэ хойшоо орох шаардлага болсон guys. Энэ чинь интернетийн холболт хийсэн гэсэн үг байхгүй юу? Бараг кабель интернет чиг кабелийн холболт хийсэн гэсэн үг. Энэ хойшоогоо болохоор энэ тэблүүд нь хойшоогоо яг тухайн ингээд энэ Icon-уудаар байгаа юм тий. Icon-ууд дээр байгаа энэ юунууд руугаа шууд chest үүд рүүгээ хандж байгаа гэсэн үг байхгүй юу? Шууд search лээл авчихна гэсэн үг guys. Галзуу. За, энэ бусад блок байсан энэ дээр юм. За, чулуун гэнгүүт одоо ийм чулуунууд нь байгаа юм байна. Тэгээ доошо гүйлэнгүүд бүх chest энд байгаа. Оо. Тийм биш төө. Оо, шороо мороо ингээд айгүй амар болсон. Одоо нөгөө нэг баах бүгдээрээ гүйж ирээд ингээд бараг буюн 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 гэдэг болсон юм шүү дээ. Орж ирээ. Тий, chest ийн чимээ. А нэр оо энэ өмнөх юм дээрээс нэтэртэйсэн юм шүү дээ. Шил шүү дээ. Нэвтэрдэг. Юу вэ? Энэгээр орно. Холболтыг ингэж хийсэн. Оо. Окей. Ингэж доод талд нь ингээ кабелаар холбоод тэгээд ингээд тийм Аа, энэ юм болсон гэсэн үг байхгүй юу? Энэ зэрэг хийсэн л ажил л дээ нүгээс цахилгаан чинь. Би ороогүй. Тэр энийг аваад харж байгаа. Аа, за. What is this? Зэрэг хийсэн цахилгаан чинь хийсэн ажлыг болов гэсэн чинь. Манай чи өөр цахилгаан шигтэй байсан юм. Тусдаа цахилгаан шигтэй. Сангийн хүн л хийсэн юм шиг. Сангийн хүн хийсэн байна, тийм ээ, тийм ээ. За нааш. Бүх санг хариуцдаг юм байгаа манайд. Шууд pipe шиг харагдсан. Харин яг pipe шиг харагдав. За, энэ дотор нэг нууц өрөө нээсэн заяа. Хүү. Ол. Олоо. Өөрөө ол. Ол. Чи өөрөө ол. Өө өө. Юу юу вэ? юу Юу вэ? Энэ гал тогоон төө нөгөө нэг охиныг үлдээсэн штэ. Тэр А нэ тэнд дэлбэрээд байгаа юм байна штэ. Оо, бичлэг эхлэхээс өмнө нэг юм юу creeper ээ дэлбэрчээ хайгаад бөө юм болсон. Хой, би юм дэлбэлээгүй хой, давар дараа. За, энэ нөгөө нэг өмбэ гэдэг одоо энэ нөгөө боссын юугаар хийдэг нэг юм юу. Гэтэ энэний учрыг өстө олоогүй байгаа. Та мэддэг бол доор коммент бичээрэй. За, тэгээ шинэ нууц өрөө гэсэн чинь. Юу юу юм бэ? А миний цохиод байгаа энэ юм уу? Яа! Тийм л шүү дээ. Болио шүү дээ. Чи болоо. Би энэ маусаар тас чи яад мэдэхгүй шүү дээ бас. Наата бол. Сурж байгаа байсан. Right click and block the cause A O E A O E damage гинэ. Манай хэлэг AOE damage. За яах вэ яах вэ? Өрөөнөөс. Түрүүнээс хойш хийсэн бүх хоол аваад зугтаалаа. Өөртөө. Нууц өрөө гэсэн чи аа энэ доороо юм шүү. Наач биш ээ. Юу вэ? Наач биш биш. Ой наач биш биш. Оо юу вэ? Skeleton monster spawn. Аа энд ер нь манай ингэ XP-ний өрөө юм байна шүү дээ ер нь. Аа, өрөө наачаа. Хаалгаас нь. Хас хас. Хаалга үү. Энэ юм уу? Наач биш Энэ чинь ээ. биш ээ. Энэ өмнөх дээр байсан. Өө юм гарах гээд. Дахиад аа дотор байгаа юм уу эсвэл Олохгүй байна. Байж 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 байж. За за. За чи бэ. За энэ дотор л байгаа. Энэ дотор энэ Энэ дотор л байгаа шүү дээ. Энэ өрөө Яг энэ өрөөн дотор л байгаа шүү дээ. Тэ. Ой ой. Тэр. Хийд өгөөд шүү дээ. Тасраад байгаа. Аа нөх. Харин нэг нь хаалгатай онгоо. Ээ. Хүү! Юу үлдвэ энэ одоо? За. Одоо харж. За. За. Энэ ингэдэг би. Энэ манай гэрт харин би ингээ уг гэртээ хийсэн байхгүй. Тэгсэн чи яагаад яад учир нь ойлгохгүйсэн. Энэ юу хийж байгаа юм? Одоо хоосон гараараа, хоосон гараараа. А хоосон гараараа. За. За. Хаа! Оо, XP боо энэ. Аа, өөрийнхөө энэ чинь ингээ хадгалж болно, хоорондоо дамжуулж болно. Оо, манай гэрт харин бас би ингээд энийг хийчихэд ингээд дараа л зүгээр ингээд нэг юм баахан завсруулаадсэн чинь. XP заран аван. Оо, зөө. Заран аван. Аа, манайх чи групптэй болсон юм шүү дээ. XP заран аван гэдэг. Facebook группт нээсэ гэж юу? XP заран аван. Дараа. Бизнес энэ XP-ний юу голд байгаа зүгээр гэрэл юм уу? Тийм. Зүгээр гэрэлтэй наачаа. Сая очсон чинь зүгээр шөрөмлөө идэж чинь. Ингэхдээ ямар амар Ямар ямар амар XP шиг гэрлээ. XP өгөхөр ч юм шиг эвдлэнгүүт. За нэг иймэрхүү За байна. доор Дахиад байгаа юм уу? өөр нэмэгдсэн баха. А за. Өөр юу ч нэмэгдээгүй. За тэнгүүт бас нэг хүн байсан. Нэг Моника гэдэг нэг хүний. А нэг хүн Тийм орж ирсэн чинь орж ирсэн чинь шууд шууд тусгаар тогт. Манайх гэдэл нэг юм яриад идэв. Тэнгүүт би аа манайх гэхээр одоо энэ манай ингээд өргөө өксөж бодсон чи харин энэ хүн тийч хардаа ой. Энэ хүний гэрийг хараад байгаа. Энэ одоо юу аним уу? Йой. Аниме каваи чан байгаа. Би тийм. Аа за үүднээс эхлээл ягаад энэ зүгээр. Аа би хэлсэн шүү. Цаадлынх нь модтой хэсгээр айгүй болгоомжтой алхах шүү заяа. Тий, айгүй болгоомжтой. Ерөөсөө. Тэр амар юм бэлээ. Угаасаа Энэ дайны салбар юм уу? Жоохон Наачаараа өөрөө янз бүрийн Аа энэ өө bullet paper зөө. Өө ерөөсөө дайны талбар. Яа! Үгүй энэ одоо ямар хой солонгос ур солонгос юм миний газар байгаа шүү дээ ч одоо. Аа энэ бүх юм нь ягаанаа бөө за галзуу. Энэ юуны лого билээ guys? Энэний лого нь юу ямар лого билээ? 16-ыг харьцан 16 пиксел арт гэж хайж байгаа. гэж асууж байгаа шүү дээ. Харин тий Энэ яг юуны ортоо. лого билээ? Наа чи нэг байгаль орчны Үү энэ ямар хөөрхөн нохой вэ? Коммент дээр бичээрэй. Шиба гинэ. Хөөрхөн баг. Шибай. Хүү. Оо босоод ирсэн. Хил милээ гаргаж маргацсан. Энэ бас Оо ямар том дарга. энэ бас Юм яах гэдэг юм. Оо. Аа гал тогоотой бас эмэгтэй. За манайх ч угаасаа тогооч болсон юм чи тээ. Туслах тогоочоор авсан. Туслах тогооч юм Тогоочоор тий. авсан. Тийм ээ. Материал бэлтгэлч. Үгүй наа чи одоохондоо будаа шигч дээр явж. Биш ээ. Будаа шигч дараагийнх нь одоо төмс арилгч дээр явж байгаа. Аа за тийм ээ. За манайх нэг иймэрхүү. Манай бейсер нэг иймэрхүү сонин сайхантай тэгээд. Оо ой за одоо сүүлийн юм тэрэлж рүү өрөөд. Бас байгаа юм уу? Байгаа. Би тэд рекордо дууссныхаа дараа юу ороод оролдоо аялаад зин чинь яг тэрэлж. Яг тэрэлж. Аймар олуулаа. Яй! За тэрэлж рүү очсон. Энэ тэрэлж 1400. За энд байна. За. Тэр баахан гэрнүүдтэй. За. За дагаад гүйгээрэй заяа. За. За. За энэ бас тэг хүн юм олчихжээ. Бид хэд ингээл тэрэлж дээрээс гараал тэг буцаж байшин руу гайвал тэгэл Waystone тэгэл дуусгасан байхгүй юу? Тоглоомоос гарсан юм. Уг нь. Тэгсэн чинь энд хүн бас цааш яваад нэг юм олчихж. За юу юм? За юу гэдэг нь очоод угаасаа. Тэр цаана харагдаж шүү дээ. Хаана? За. Яг урд. Хангаа зочдууд. Миний нам өнөөдөр үл болохгүй би жоох өөр юм байна. Окей. А байлгач байлгач. За тэнд бас нэг юм барьтан л байгаа байна да. Сайн Энэ улаан муу юм уу? Сайн нэг гүүр шиг юм харагдсан юм да. Аа тэр. Оо. Юу бас уулаан байсан бэ? Бодвол айлах хэрэгтэй. За наа чи Waystone байгаа. Наадахаа дараа та. Юу гэж юм? За төв номын сан. Юу вэ? Үгүй Тэрэлжээс юу вэ? Тэрэлжээс гараад 200 м яваа той. Тэрэлжээс гараад 200 м яваад Аршаанти аа за за. Би. Яа ваа. За энэ чи ингээд. Аа. Mending, looting, select butch. Тэгээ энэ үнтэй ярих юм уу? Аа, тийм биш той. Яг. Аа, энэ дээр гарангуут аа. Оо. Аа, ядрат. Холд. Оо, энэ чинь тэгээ той silk touch гэсэн чинь infinity байгаад шүү дээ. Аа? Тийм биш үү? Тийм биш үү? Хүй. Өө, за энэ scam шиг guys. Оо. Энэ өөрчлөгдсөн юм ажлаас гарсан юм. Fire aspect. Үгүй энийг яагаад ийм Яа. Энэ looting-ийнхаа болчих. Looting л шүү дээ. Надад л loot. Өө шүдэр яагаад ажлаас үлдээд байна? Энэ Өнөөдөр яагаад ажлаас гарсан юм? Ээ тэгээд наач. Манай Адам Эва хоёр. Ээ жиж. Айгу хэцүү л дээ. Адам Эва хоёроо. Тэ. Над бол чи аав ээж. Оо галзуу. Бүгдийг төрүүлсэн шүү дээ. Тэгэхээр бидний бас аав ээж гэсэн үг. Үгүй биш энэ эдрийн л аав ээж. Хм. Юу дураад. Зөө энэ чинь төв номын Ой санд орсон. тойроод хараачсан а юугаа нэг. Юу харах юм эндээс өөр? Юу харах юм? Үгүй зүгээр байшингаа тойроод хараач. Үгүй энэ чи байшин л шүү дээ. Өөр юу харах юм? Алга. За тэр харж байгаа одоо ингээл энэ газар ерөөсөө тэрэлж байгаа байхгүй юу? Ерөөсөө л тэрэлж ингээл хаашаач харсан ингээл сайхан амралтын газруудтай. Оронгууд дандаа хососор. За миний бас ер нь болохгүй байгаа юм байна. Би бас өөрийгөө хөтлөх юм байна. Өнөөдөр ерөөсөө дуугүй ерөөсөө зүгээр ингээд game sound л явна. Game sound-ын ийм ерөөсөө л бичлэгээ зүгээр. За тэгээд өнөөдөр болохоор одоо өмнөх миний эпизод хамгийн эхний эпизод дээр гарсан 3 дахь эпизод дээр гарсан нөгөө нэг Wither-ийн Wither Star-аар асаадаг гэсэн нөгөө комментэд явуулсан шүү дээ. Тэр боссыг хэдүүлээ өнөөдөр алж үзэх болно. Тэгээд тэрнийхээ ямар хуулуудыг тэр чинь юу гэж Юу гэсэн бэ? Алж үзэх болно гэсэн үү? Тэр чинь юун дээр байгаа лээ? Тэгээ алж үзэх болно гэсэн. Яг алан бат юм уу? Мэдэхгүй. Чадах уу? Мэдэхгүй. Харин чадах уу? За ер нь Алчих байхаа. Байж байгаараа ёо. Ер нь алчих байхаа. За ер нь байхгүй гэж. Тэр ой. Тэр чинь юун дээр байгаа Жаргалантын амнаас цааш явна үстэй. Харин тэгдэг санагдах юм. Хамгийн эхэнд очсон нөгөө нь хамгийн эхэнд миний эпизод дээр ордог юун дээр л mining Ой, Waystone байгаа шүү дээ. Харин тий. Тэрнгүүр л орно. Waystone байгаа юм уу? Байгаа. Тий. Тэнд чи очих шууд үүдэнд гарна. Аа, тийм үү? Байхгүй шүү дээ. О, Crater Ark юм уу? Биш шүү дээ. О нэр нэг юм тавьсан. Halfbringer boss. Аа биш юм. Аа? Аа? Halfbringer. Би ирчлээ. Үу тэнд ямар хүн өстө байсан? Байхгүй юм. Хой хой. Бидэнд байхгүй. За тэгвэл ингээ ийм арга байгаа. Дагаад явна. Хаашаа? За. Там оръё. За. Там оръё. Үгүй та нар хоолохгүй юм уу? Аа, ойртоод. Оо, хоолой. Чи аваад ирэх үү? Үгүй. Тавшаач. Бид нар явж. Үгүй биш аваад ирээ. Тэг би яаж явах юм? Хөлөөрөө. Намайг яаж яв гээд байгаа. Өрөө там руу ороод. Инвентарид хоолоо хийгээд хөлөөрөө. За там руу орсон. За, там руу орж ирэнгүүт яг энэ дээр нэг порт аль дээр нөлөө? Аа? Айгүй ойрхон нэг портал байгаа да. Доор илүү. Тэр портоор оронгуут нөгөө төхөр гарч ирнэ. Аль портал? Нөгөө боссын юугаар. За дахиад за. Дээр илүү. Аа, би ингээ блок аваагүй. Ой ой ой. Там руу ор гэсэн тий. За за. Би ийшээ chaos үзээд. За. Энэ дээр байгаа билүү. Дээр билүү доор билүү. Яг нэг талд нэг айгүй ойрхон портал байгаа. Би Бүүмеранг юм уу? Ой, гартаа барьсан байна. Хаач нэ. Аа за. За тэнгүүд одоо жишээ нь энэ наа чи юу штэ. За. Болно. Хөрс штэ. За. Хөрсийг бүүм. Оо. Оо. Ой ой. Гэхдээ би нэг enchant хийсэн болохоор минийх за чинийхийг ашиглаж үзье. Энэ арай удаан яваа. Гэхдээ яг харагдана. Оо. Оо галзуу. Одоо тэр орыг харж заяа. За. Оо. Аа өөр дээр За дахиад. Дахиад. Ор. Бүүм. Аа, оо XP-ийг хамт ирээд шүү дээ. Мм. Оо галзуу. Энд гэхдээ damage болох юм. Хөөрхөн damage тэй бас наа чи. Ой ой ой. Тэр ийшээ ирээд дэлбэрчүүл тэр унтарч штэ. Шинэ төрлийн хоолнууд. Тэ. Ой тэрийг унтрааж болохгүй шин манайхаа. Наа чи 3 damage тэй лөө. Кобра. Оо. Мэ. Оо. Hot wings. Наа орох гэж байна. Lavender tea гэж байна. Тэгээ жам жар төлөй. Энэ портал руу орно. Аа. Мм. Энэ нөгөө юу билүү? Хамгийн эхэнд тэн дээр нэг портал асаадаг тий? Тэ яг тэр чи явах. Аа. Биш ээ. Биш байна. Биш байна. Оо, гүү тэр чинь энэ штэ та э. Оо ямар хэцүү. Би аа. Тэр чинь дээшээ авирахгүй нөгөө доошоо буудаг портал байгаа. Тэр доод талынх нь юм уу? Нөгөө хоёул Оо ямар. Хоёулаа нөгөө нэг зөндөө өгдөг. Аа Аа харин тийм. нээрээ ёо. Үгүй байж арай төөрсөн байж арай. Юу лээ? Аа энэ эмэгтэй угаасаа зүг тэгдэг. Үгүй хэдэн хаанаас гарч ирлээ? Эндээс гарч ирсэн. А за буцаа бууя. Залуусаа наашаага. Олсон юм уу? Олсон юм уу? Би аль дээр очиж хүлээгээл хэлээ. Аа. Тэгээ 4 сар шивээг бид нар ингээд яа. Хэлээч. Та нарыг бас авчдаг болчих болоо гэсэн чинь болоогүй л байна. Болоогүй л байна. Юу аргагүй ш Монико урд байгаа юм чи. Буцлаа чи. Энэ дугаар ер нь энэ анги чи хэрүүлэлтээ оруулах. Харин хэрүүл их хөө ороод ирсэн чи гоё байна. Энэ доош аятайхан буугаарай. Аятайхан буугаарай. Айгуу бууна. Яаж буу? Аа хүн цаг нь. Йоо, би энэгээр бараг 5 6 гүйсэн баха. Зэмбэл 6 5 6 үгсэн. Нэг нөхөр Ой, газар. Замбал. Ээ. Нааш. Ээ. Йоо. Ээ хүрээдээс оо энд бэс юм биш төө. Өө. Дараагүй л явчихна лээ. Ингээл л. За. Фадер чинь юу вэ? Юун бахан цаймаа өгöd байна. Би нөгөө нэг зөвхөн За болно ой. Ой бол. За. Цаашаа өргөжлөл цаашаа өргөжлөл цаашаа. Тэгээд бид нарт энэхүү сайхан Аль хараа та. Надад үлдээсэн. Оо яргаа. Чи өөрөө дармаа наадах. За Би энэ өөрөө босс дээр чи ерөөсөө оролцохгүй. Тий өөрөө та. Өө. Nether Чи Star. наадхаа өө. Ингэж болохоо, ингэж болохоо мэ. Мэ мэ. Nether Star. Гараа. Оо. Ой, тэр Би бээлийтэй энэ хараа. Би бээлийтэй барьж байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүгээр. Би бас бээлийтэй шүү дээ. Тий, тэгэхээр падар бас жоох юу л дээ. За тийм ээ. Үгүй бээлийтэй. Падар ч бээлийгүй. Угаасан л дээр. Угаасан л дээр. Угаасан л дээрээс. Ой, сая угаасан чи идчихлээ маа. Амнаас хөөс сахраад. Аа, нэмэлт хүч ирж байгаа маань. Нэмэлт хүч ирж байгаа маань хаахаа. Хэн бэ? А за окей. Хаахаа. За хүлээж. За, нэмэлт хүч ирсэн. Манай Тийм ээ. За болъё. За эхэлсэн. Хар. Би сая За. би сая буруу гэх чинь шууд амаа шууд тоочлоо. За Nether Star-аар асаана гэд байгаа. Гэтэ Harbinger guys 390 цустай. За Зэмболохын нөгөө нэг мөсний хөлдөөдөг юу авчирсан. Айлнах болохоор сүхээ авчирсан байна. За тэгээд би болохоор Infernal Forge энэ pickaxe авчирсан. Йоо, энэ 390 цустай гинэ. Харин 390 цус. Тэгснээ бас Би нэг гурвал цохих юм байна. А за. За, Йоо ёо. Тийм амар болчихсон. Яава! Хэн mending-тэй diamond сүг авсан? Адар. Би яаж мэдтий? Оо, энэ ч ямар. Өөрөө тэгээд унаж ярьсан мэдэхгүй. Ямар сонин хүн. Маа ийм сүх ав маа. Үгүй ээ, миний mending. Mend гэрт байгаа штэ. Энэ зөндөл. Энэ хамаагүй emerald ахгүй. Э? Diamond уу? Emerald гэж байгаа чинь. Emerald ч амархан шүү дээ. Emerald зөндөө илүү штэ. Villager очиод зодчих штэ. Байж цусаа нөхөд авъя. Чи villager-ээс худлаа. Энэ үн чинь зүгээр nether-ийн зүгээр битүү armor болчих. Харж та. Маа ядаж үхэх юм бол ядаж гоё баатарлаг юмтай. Өглөөрэй. Юу юм? Богнороод ядаргаа. За богнороод. Нэг Манай найз надад үлдээсэн юм. Аа богнор гэж аа за. За fire resistance. Аа. За окей. Ой сая нэг нөмрөг шидэж хэн рүү орчваа. Мэдэхгүй. Нөмрөг байгаа мó? Аа та тийм нөмрөг. Цагаан Ямар хэцүү вэ? Бай бай нэг рүү шид. Э нэг emerald. Оо яана уучлаарай миний сүх энд байсан байна. Йоо. Яа. Зүг дотор байсан мэн. Яа. Яа. Э тэгш яах вэ? Оо наа. Аа, дугаар Let's go. Минийхийг бас давхар тавьчих. Юу давхар вэ? Өө давхарлахгүй. За байлээ байлээ. Ой би нөмрөгөө ядаж авъя л та. Нөмрөг мөмрөг мөмрөг гэсэн. Нөмрөг. Дууга байж байгаарай, байж байгаарай. Нөмрөг авчваа. Нөмрөг хэд байгаа бэ? Тэйп. Надад нэг цагаан нөмрөг орсон биш тийм хэний. Тэгээд өгөөлтөө. Нөмрөг шайлаа штэ. Нэг халаасны хулгай. Би яаж мэдхий? Яаж Ямар муугаа новшуу юм бэ эхлэл. Байж байгаа штэ. Би нөмрөг авч байгаа хараад л та өөрөө ямар нөмрөгтэй. За цагаан нөмрөгтэй бай. За. Цагаан байлаа. За, Nether Яг одын хүчин шиг. Let's go! За ширээс ой. Оо. Ой энэ ой энэ хүрч галзуу байна ой. Оо ардаа бүгд юм уу ааш. Над руу дайраад. Уган сэрээс рүү дайран зав. За. Йоо ёо ёо. Ой нөгөө нэг галар. Аа Буудаад байна, буудаад байна. За би бүр. Йоо хүү шууд үхэхээр ш төө. Хүү. Йоо. Энд ус тавьлаа манайхаа энд ус тавьсан шүү. Сая миний аим шиг. Оо ёо. А за энэ устай болчих. Энэ устай байсан. Баач. Баач. Үхч. Үхээч. А за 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 ус руу ус руу ус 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 ус. Оо оо Үхлээ настай зэ болоо. Нүдээдээ нүдээдээ. Нүдээдээ. Ямар өндөр та за nice шүү. А guys усаа. А за устай байна. Энэ хараа. Энэ хараа. Энэ хараа баахан netherite байсан биш үү? Хөө энэний ард баахан chest байсан биш үү? Хөө наадах чи авъя өө. За аа за. Ой дууга дүр байл. Дууга дууга. Йоо ёо. Йоо са юу болов? Өө Бүгд орилоод эхэллээ. Аа зэ малга тийш явчлаа. Би яваагүй шүү дээ яачаад. Яа. Ямар амар би дандар. Яадаг юм. Ой энэ цогж болохоо. Байгаа Энэний ард байгаа больчлоо. Ээ саяных л байсан юм шүү. Өө чи чи нэр чи чи. За юу унсан? Юу унсан? Юу унсан? Харъя, юу унсан? Юу унсан харин? Харин юу Надад бол нэг мүү юу ч унаагүй л. Юу байна уу? Надад юм харагдахгүй байх юм. Надад хоол. Чи зүгэн дотор ахаа 3 зүг харагдаад. Тэр 3 зүг үзлээ. 3 зүг таван юм орохгүй. Миний Inventory руу орно үстэй. Уг нь. Нэг юм унсан гэсэн. Чимэг олсон хүмүүс. Энэ чимэг олсон шүү. Ой, аюултай залуусаа. Guys. Ядаж ямар юм унсныг мэдчихэдэггүй. Та хэд өөрсдөө байлгаж болно. Хамаагүй. Бараг нарч. Ядаж зүгээр ямар юм биднийг гаргаад үзүүлчих. Хэлчихье. Би яах вэ? Би яах ч вэ? Яах ч вэ? Guys, reward-ыг аваад үзтээ. А нэр reward байгаа. Ой, reward байгаа шүү дээ. Ямар ingot вэ? Оо би зеро Ёстой амьдралдаа харж байгаа юм байна. Ignitium. Ignitium. Үу за, ой зеро юм авъя. Байж та чи. Юу өгцөө? За яг доторхыг харчээ. Яа. Энэ кобра надад өгчлээ, надад өгчлээ, надад өгчлээ. Өө. Энэ сорч. А газ газ. Нэг хийж байна. Над гэдэг шүү дээ. Үгүй яг юу унсныг мэдэхгүй байна уу? Хөөе. Юу унасан юм бэ? Яг унах авсан хүн яг байна уу? Яг юу байна уу? Оо, энэ хараа коппер хулгайч хөөе. Яаси бэ? Эндер chest нөгөөх. Надаа байхгүй. Өөр хүнэл гусаад орчлоо. Соронз руу. Аа. Соронзоо унтраа да. Гэтэ надаа үнэхээр байхгүй guys. Надаас ч гэсэн Надаа ч байхгүй. Энэ хавьд унаа дэлбэрээд надад байхгүй. Ийшээ Надаа ийм л юм байна. Энэ хойш юу байгаад юм? Ийм Саяны нетер болж яасан юм шүү. Эсвэл Энэ блок юм уу? Аль? Аль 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 аль. Block of Nether-ийн нэг. Оо наа ийм юм шиг. Оо наа. Аа зэм болох нуугаа. Би блок байхаар чи би яаж мэдх юм бэ? Энэ мянган блок. Өөр юм харагдахаар мэд. Өөр юм харагдахаар мэдлгүй ядах юм. Наач тэгээ яадаг юм. Би саад нэг. Ямар нэг хүн шат. Өө ил цуг юм байна. За ер нь эндхийн нетрийн нетр дараар асуудаг босс бол иймэрхүү юм байна. Аа гэртэй тий. За сонирхолтой. Йоо. За тэгээд ер нь хурлаа идээ хэдүүлээ. Саяны тулаанаар ер нь яг юу болсныг ер нь юм бэл ойлгосонгүй. Тэгээ наад бокс орчих блок of За энэ яад юм бол яад юм бол хэдүүлээ. Харж үзье. Аа Йоо. За уучлаарай. Нөгөө дээр дарчлаа. Буруу. За энэ энэний Яста яад юм бүү. Ой. За харахад бол бас гоё л харагдчих тийм ээ. Гоё байна. Тэгээ энэний талаар мэддэг хүн байвал доор коммент бичээрэй. Бас бид нар энэнийг бол яг яах юм бол мэдэхгүй юм. Энийг олныг аваад бас нэг портал нээдэг байж болно. Бас магадгүй. Йоо, тэгэхээр чи одоо энийг чи портал нэхэхээр ядаж хэвтэж ордог портал нээхэд тул энэ чи дөрөв хэрэгтэй болох юм шиг. Зүгээр манайх хүний тоогоор илүү байгаа. Ээ, хүний тоогоор илүү ярьж. За ер нь гайгүй юм шиг байна. За бид нар ingot гэж болд юм байна. Тэнгуут энэнгээр юу хийж болд юм? Аанаас. Оо энэ хараа. Хараа гэж би. Бид нар нэр харж шнэ чи. Бид нар assault weapon shoulder weapon гинэ. Shoulder weapon. За. Тийм, лазераар буудаад юм хийж. Аа, за. Өндөө хийж болох юм байна. Окей. Laser gatling гэж юм хийж болд юм байна. Gatling gun юм байна. За, окей. Шүршиг. Тэгснээ Meat shredder гэдэг нэг юм зэвсэг байна заа. Meat shredder. За, окей. Наа чин болохоор redstone iron эдгээр юм байна шүү дээ. Ер нь ойлгохгүй байгаа шүү. Чи сайн тайлбарла. Жоохон бүрсгэр харагдаж байгаа. Жоохон бүрсгэр нүдний шилээ зүгээгүй. Яа. Нүдний шилээ зүгээгүй. Хүү нэг diamond block байна. Нэг diamond байна. Ой. Зүү юм бэ? Доор нь 3 зүг байгаас дарж байна. 3 энэ хэдэн Тэр 3 зүг нь гурвуу тус тусдаа бүр сордлогдсон юм та гэсэн. Оо загалзоо. Ой ой ой. What? Гарыг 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 гэр дотор яахыг үгүй. Хүү. Йо what? Юу? За наа чи чихнээсээ л Meat Shredder юм байна уу? За энэ заяа нэгтгэн. нь. За. За Тийм олон юм. Ой. Ingot нь тийм их гарч ирсэн юм уу те? Бокс нэг блок гэхэр чи 9 ingot гарч ирсэн байна. Аа. Нэг ingot биш ээ хэдэн ingot оор хийгээд байгаа. 2 2 гэл хийгээд байгаа юм шүү. Наа ч бол нэг ingot нь л 2 мөө 2 мөө нэгийг л хэрэглэжтэй бараг. Оо саяны бол галзуу юм байна. Бид нэр баахан вин нэг. Пүү юу бахан мод. Тийм одоо. Йоо тэр номнууд шүү дээ. Ойлог гэж компьютер байна. Баахан нээ backpack backpack. 16 тэр хараа. Шилэн данс. 16 юу гэдэг вэ? Пүү шилэн данс. Пүү. Йоо ёо. Йоо. Юу вэ? Оо за Арай галзуу. устдаггүй юм уу тий. Түрүүн буудаадсан шүү дээ. Харин тий. Ямар гоё. Мөрөн дээр тавьсан шүү дээ. Лазер шиг юм байсан. Тэр нь хийж болох. Мөрөн дээрээ тавьдаг. Мөрөн дээр яаж тавих вэ? Мөрөн дээр тавьж болохгүй л хальт. Йоо ёо наа нэг юм өөр л. Төмөргийн хооронд тавьд юм болоо. Оо тэр чигтээ доош. Йоо. Энэ загас руу. Тэгэхээр блок бол эвдэлдэггүй юм тий. Тэгээд энэ Блок зүгээр damage тэй юм шиг байна. Аа, тэр та доор нь 5 ingot. Энэ доор нь 5 ingot байгаа байна. Iron ingot. Кобра жоо хойсолж харагдахгүй. Та нар ямар ядаргаатай. Наа чи 6-аар их юм биш үү? Юу, үгүй. Аа биш, ингэж байсан. Йоо! Энэ тэгэхдээ эвдэрдэг юм шиг байх юм. Тийм. А, reload хийх юм байна. Reload юм шүү. Боссоос унасан юм ер нь эвдрэхгүй байгаад байгаа шүү дээ ер нь. Наа чи reload юм шүү. Гар чинь бараг л Йоо, бүр жижигнээд эхэллээ. Йоо. Хош. Зөө зөө зөө. Өгөөч хэдэлээ. Нэг нэгийг барьж байгаад барьж үзье л да. Гүйцэд барьж гүйцэд. За, тэгээд энэ хүртэл үзсэн та бүгдээ маш их баярлалаа. Тэгээд бид нар өнөөдөр одоо миний хамгийн эхэнд харсан босс ална гэдгээрээ бол алж чадлаа. Тэгээд энэ гурван зэвсгээ ингээ сая харуулсан гурван зэвсгээ хуваагаад авчлаа. За, тэгээд дараагийн эпизод маань манай Бади ах дээр орох. Тэгээд Бади ахын зав жоохон тааш тохирохгүй байгаа болохоор Бади ахын цуврал яг хэзээ орохыг сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бид аль болох хурдлуулахыг хичээнэ. За, тэгээд дараагийн эпизодоор уулзцгаая. Аль нь байлаа, зэм болох байлаа, тэхэх байлаа, зэрэг байлаа, Моник байлаа. Тэгээд бид 6 байлаа. Тэгээд шинэ дараагийнхаа эпизод дээр шинэ armor, шинэ зэвсэгтэй уулзна гэж бодож байна. Тэгээд бид нар баяртай.